За ингээд Монгол мөнгөний бодлоготой холбогдох асуудлаар одоо зочны ярилцлагаар одоо үзэгчтэй үргэлжлүүлье. За ярилцлагад бол Монгол банкны мөнгөний бодлогын газрын захирал Баярдаа оролцож байна. Тэгэхээр Төв банкны хувьд бол мөнгөний бодлогын гол баримт бичгийн төслийг боловсруулахдаа эх жил хамгийн гол нь ямар хүрээнд томоохон өөрчлөлт гарах боломжтой гэдэг үүднээс хандаж холбогдох тооцоо судалгаануудыг хийгээд байна. За баярлалаа, орой минь хүргэе. Төв банкны зүгээс энэ жилийн төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэл юугаар онцлог вэ гэхээр зэрэг за өнгөрсөн жилийн бидний зорилт бол оны эцэст тавьж байсан зорилт бол 2017 онд эдийн засгийг тогтворжуулах нь хамгийн чухал байсан. За тухайд бол эдийн засгтэр бол хүлээлтүүд маш тогтворгүй болсон байсан. За ер нь яах вэ? Цаашаа эдийн засаг ер нь яаж хөгжих гээд байна? Унах гээд байна уу? Эсрэх гээд байна уу? Ийм тодорхой ус байдал үүссэн байсан учраас өнгөрсөн жилийн хувьд бол тогтворжуулах юм зорилт байсан. За энэ тогтворжуулах зорилтыг бол өнөөдөр бид нар мөнгөний бодлогын үндсэн чиглэл бодлого үйл ажиллагааныхаа хэрэгжилтийг ингээд харахаар ер нь бол нэлээд тийм амжилттай зорилготой хүрсэн байхаар юм дүгнэлт гарч байгаа. За яг энэ дээрээ үндэслээд эрхчлийн төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлийг бол энэ тогтворцсон эдийн засгийг одоо батжуулж цааш нь эдийн засгийн санхүүгийн чадварыг эргүүлээд хөл дээр нь босгож ирэх ийм зорилт бол тавьж байгаа. За энэ цаанаа ямар агуулгатай вэ гэхээр зэрэг эдийн засаг өөрөө дунд болон урт хугацаанд савлгаа багтаа тогтвортой өсөх ийм суур хөрсийг бол би бүрдүүлэхийг л зорж байгаа ер нь бол. За санхүүгийн чадвах гэдгийн хүрээнд бол юу яригдж байгаа вэ гэхээр бодлого боловсруулагчдын хувьд бол хоёр том санхүүгийн тийм үзүүлэлт байгаа. Нэг нь болохоор хоёулаа ер нь бол засгийн газрын санхүүгийн чадварыг илэрхийлдэг үзүүлэлт. Нэг нь бол төсвийн санхүүгийн чадвар. Энэ бол төсвийн алдагдал үрийн хэмжээний тухай асуудал яригдж байгаа. Хоёрдугаарт нь гадаад валютын улс орны Монгол улсын гадаад валютын нөөцийн хүрэлцээтэй байдал. Энэ гадаад валютын нөөцийг сэргээх, нэмэгдүүлэх, энийг цааш нь тогтвортой түвшинд хүрэлцээтэй түвшинд хүргэж хадгалах гэсэн ийм хоёр санхүүгийн гол үзүүлэлтийг бол зорилго болгож авч үзэж байгаа. За энэ тогтвортой байдлыг хангаж байгаагийн цаад шалтгаан нь өөрөө юу юм бэ гэхээр зэрэг бодлого боловсруулагч нар өөрсдөө бизнес эрхэлж байгаа хувийн хөвшил, за хөрөнгө оруулалт хийж байгаа хөрөнгө оруулагч нарт, санхүүгийн зах зээл дээр ажиллаж байгаа хүмүүс, Монгол улсад хөрөнгө оруулалт хийж байгаа гадаадын хөрөнгө оруулагч нарт эдийн засгийн энэ тогтвортой байдлыг л тогтвортой байдал хангагдана гэсэн ийм баталгааг л бодлогоор бий болгохыг зорж байгаа. За ингэж одоо юу гэдгийг эдийн засаг тогтвортой байх юм хүлээлт аль ч талдаа хувийн секторт гадаад дотоодын хөрөнгө оруулагч бизнес эрхлэгч нарт бий болсноор цаашаа энэ хувийн сектор өөрөө бизнесээ хөгжүүлж ажлын байр нэмэгдэх, хүмүүсийн амжиргаа орлого дээшлэх ийм л боломж бүрдэх юм байна. Тэгэхээр ер нь одоо төрийн мөнгөний бодлогын нэг гол үндсэн зорилт бол одоо инфляцийн төвшин бас аль болохоор нам дор төвшөнд байлгах чиглэл рүү илүү хандуулах ёстой гэж үздэг. Энэ зорилт хэвээр байна. Төв банк инфляцийг одоо зорилт болгож байгаа бодлоготой бол тууштай байгаа. За энийг бол төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлд бол тодорхой тусгасан. За энэ өөрөө өмнөх жилүүдийн энэ зорилтоос арай жоохон өөр тусгагдсан байгаа. За тэр нь юу вэ гэхээр зэрэг инфляцийг нам тогтвортой түвшинд тогтворжуулах гэдэг ойлголт орж ирж байгаа. 18-аас 20 онд. За тогтворжуулах гэдэг нь өөрөө ямар учиртай вэ гэхээр зэрэг за тэр тогтворжуулах түвшин бол өөрөө 8 орчим гэж байгаа. За яагаад тогтворжуулахыг тодорхой түвшнээс хэтрүүлэхгүй гэдгээс илүүд үзэж байгаа вэ гэхээр зэрэг энэ эдийн засгт байгаа энэ инфляцийн хүлээлт өөрөө эхлээд эдийн засг дээр тогтворчих ёстой. Энэ хүлээлт өөрөө тогтворж иж инфляц өөрөө цаашаа тогтвортойгоор аажмаар буух ийм нөхцөл бүрдэх юм байна. За энэ хүлээлт өөрөө тогтворжоогүй байгаа тохиолдолд бол бид нар инфляцийг доош нь буулгаж тодорхой түвшнээс дээш нь хэтрүүлэхгүй гэдэг ийм зорилт бол биелэхгүй. Тэгэхээр зэрэг ямар тодорхой хүлээлтүүд бий болоод байна гэсэн. За өөрөөр хэлэх юм бол одоо бид нар ингээд инфляцийн хүлээлтийн судалгааг бол Монгол банкнаас тогтмол явуулдаг. За энэ хүлээлтийн судалгаанаас харахаар зэрэг хүлээлт бол ерөнхийдөө л инфляц одоогийн түвшинд ямар байна, өнгөрсөн хугацаанд ямар байсан гэдгийг л дандаа харж тэр хүлээлтүүд бол ярьж байдаг. Инфляц өсгөөр дагаал инфляцийн хүлээлт, инфляц өсгөнө гэсэн хүлээлт. Эргээд инфляц буугаад ирэхээр зэрэг инфляц буухнэ гэсэн. Тэгэхээр зэрэг энэ хүлээлт өөрөө тодорхой түвшинд ингэж тогтворчихгүй байгаагийн шалтгаан бол нэгдүгээр Төв банкны бодлого үйл ажиллагаа бол бас тийм төдийлөн итгэлтэй биш байна гэсэн үг. Олон нийтэнд итгэхтэй итгэл муу байна гэсэн үг. Тийм учраас өнөөдөр Төв банк бас энэ инфляцийн хүлээлтийг тогтворжуулахын тулд, цаашид буулгахын тулд өөрийнхөө бодлого үйл ажиллагааг илүү нээлттэй, хариуцлагатай, ийм урт хугацааг харсан ийм чиглэл рүү бол өөрчлөхийг бол эрмэлзэж ингэж ажиллаж байгаа. Тэгээд тэрний бас юм нь бол энэ эх жилийн төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэл дээр бас туссан байгаа. Тухайлбал ямар өөрчлөлт гарах боломж байна гэсэн үг. За тухайлах юм бол төрийн эх жилийн мөнгөний бодлогын үндсэн чиглэл бол 3 дэд хэсгээс бүрдэж байгаа. Нэгдүгээрт нь бол макро эдийн засгийн хүрээнд авч хэрэгжүүлэх мөнгөний бодлогын арга хэмжээ. Хоёрдугаарт нь санхүүгийн зах зээл дээр зах зээлийн зуучлалыг илүү үр ашигтай эрсдэл даах
ийм цар хүрээгийг нэмэгдүүлэх, ийм түвшинд хүргэх. 3 дугаарт нь болохоор санхүүгийн зах зээлийн зуучлал явагдаж байгаа тэр дид үтцийг хөгжүүлэх гэсэн ийм 3 үндсэн зүйл дээр бол төвлөрч байгаа. За эхний тэр макро эдийн засгийн хүрээнд хэрэгжүүлэх мөнгөний бодлогын хүрээн дотор нэг чухал заалт орж ирсэн байгаа энэ жил. Тэр нь юу вэ гэхээр зэрэг төв банкны нээлттэй ил тод байдлыг нэмэгдүүлэх, ирээдүйд чиглэсэн тэр мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх, олон нийтэд харилцааг сайжруулах гэсэн ийм агуулгатай заалт орж ирсэн байна. Тэгэхээр энэ бол өөрөө юу хэлж байгаа вэ гэхээр зэрэг цаад энэ зорилтыг ингэж тавьж байгаа нь төв банк илүү нээлттэй болох юм байна. Бодлого үйл ажиллагаагаа илүү үндслээ тайлбарлах юм байна. Яагаад энэ бодлогын арга хэмжээ авах гэдгийг. Дээрэс нь энэ арга хэмжээг хэрэгжүүлэхийн тулд төв банк эдийн засгийн ирээдүйн төлбөрийг яаж харж ийн гэдгээ бас төсөөлөл таамаглал олон нийтэд хуваалцж явах ийм зүйл цаана яригдчих. За энийг олон нийтэд хүрэхийн тулд ямар ийм хэвлэлийн бүтээгдэхүүнүүд ямар байдлаар хүрэх үү гэдэг юмнууд нь бас үйл ажиллагаанд нь бол ингэж тусч ирж байгаа. Энэ нэг онцлог заалт нь. Хоёрдугаарт нь энэ нээлттэй байдлын хажуугаар төв банкны бодлогын үр нөлөөг илүү сайжруулах ийм зорилт бол яг тусч байгаа. Тэр нь бол жишээлбэл юунд вэ нөхөр зэрэг инфляц, валютын ханшийн заалтнаас гадна ахаад макро зохистой бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн нэг ийм зорилт бол тавигдж байгаа. Энэ макро зохистой бодлого гэдэг нь юу вэ гэхээр зэрэг төв банкны одоо бодлогын хүүний нөлөө бага байгаа, үйлчилж чадахгүй байгаа тэр хэсэгт нь банкны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтүүдээр дамжуулж эдийн засгийн тогтвортой байдлыг хангах ийм бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн агуулга цаана явж байгаа. Ер нь төв банк одоо алдагдaltaй ажиллаж байна уу? Аль эсвэл ашигтай ажиллах нааштай бас хандлагууд бий болсон уу? За төв банкны одоо алдагдлын хэмжээ бол олон нийтээр бол бас нэлээд мэдээлэгдсэн байна. Энэ бол юу гэхээр зэрэг одоогийн байдлаар 280 төгрөгийн ийм алдагдaltaй ажиллаж байгаа. Хуримтлагдсан алдагдлын хэмжээ. За энэ бол бодит бусгай санхүүгийн хэллэгээр бол тийм тодорхойлогдно. За энэ алдагдалд нөлөөсөн гол хүчин зүйл бол өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн эдийн засаг руу нийлүүлсэн тэр хямд хүүтэй хүүсрүүдийн хүүний зөрүүний зардал орж ирж байна. За дээрэс нь валютын ханштай холбоотой зардлууд орж ирж байна. Бас санхүүгийн дериватив хэрэгслүүдтэй холбоотой юм зардлууд орж ирж байгаа. За одоо бол төв банкны зүгээс бол цаашдаа бол бас зардал бол өндөр байна. За өндөр байгаагийн шалтгаан юу гэхээр зэрэг төв банкны бодлого үйл ажиллагаатай холбоотой зардлууд бол бас гарна. За энэ дээр бол төв банк эдийн засаг дахь мөнгөний нийлүүлэлтийн тодорхой өсөлтийг тодорхой түвшинд хадгалахын тулд бас төв банкны үн цаасыг бол арилжааны банкуд бол зарж хөрөх чадварыг нь бол хангадаг. За энэтэй холбоотой хүүний зардал гарна. За дээрэс нь гаднаас орж ирж байгаа хөрөнгийн урсгалтай холбоотойгоор гаднаас орж ирж байгаа валютыг дотоодын төгрөг болгож хөрөхтэй холбоотой санхүүгийн swap forward хэлсүүд бол арилжааны банкудтай хийдэг. За энэтэй холбоотойгоор бас тодорхой хэмжээний хүүний зардлууд гарна. Тэгэхээр ийм бодлогын зардлууд бол өөрөө тодорхой түвшинд гарна. За энийг бол бид нар төв банк алдагдaltaй ажиллаж байна гэсэн утгаараа энэ бодлого үйл ажиллагаагаа бол тэр цонхоор бол харахгүй байна. Бодлогын бол энэ бол гарах зардал бол зайлшгүй байна. За яагаад гэвэл зэрэг энэ төв банкн дээр гарч байгаа энэ бодлогын зардал бол өөрөө энэ бодлогыг хэрэгжүүлэхгүй байснараа нийгэм эдийн засагт санхүүгийн системээр үүсч болох алдагдал, цочрол тэр бүх юмнаас бол харьцангуй бага байх учраас зайлшгүй бодлогын зардал бол гарна. Гэхдээ одоо тэр хямд хүүтэйгээр эдийн засаг руу мөнгө нийлүүлэх, зах зээлийн бус ханшин дээр ханшаар арилжааны банкудаа санхүүгийн хэрэгслүүд гэрээ контракт байгуулах ийм зүйлүүдээс бол төв банк бол зайлсхийж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой зардлууд бол ер нь бол цаашаа гарахааргүй. Ер нь төв банк хэрэгжилээс бол ашигтай ажиллаад байх нааштай боломж бол байна. Гэхдээ яг энэ жилийн хувьд бол бид нэр оны эхний хагас жилийн байдлаар 120 эхний хагас жилийн тэнцэл бол 125 тэрбум төгрөгийн бол ашигтай гарсан. За энэ ашиг би дахиад хэлье. Төв банк бол энэ жилийн хувьд бол бас нэг жоохон алдагдaltaгүй гарчих тийм боломж бол бас харагдаж байгаа. Одоо ингээд нөө санхүүгийн балансын үзүүлэлтүүдийг ингээд тооцоод харахаар. Гэхдээ дахиад хэлэхэд бол төв банк бол ашгийг харж бол тухайн балансынхаа алдагдлыг ашгийг харж бол ер нь бодлого үйл ажиллагаа бол төлөвлөхгүй. Тодорхой хэмжээний зардалуудыг бол хүлээн зөвшөөрөхөөс аргагүй. Гадаад валютын нөөц нэмэгдэж байна. Гадаад валютын нөөц бол нэмэгдэж байгаа. За оны эхнээс сүүлийн нэг сая 800 сая доллар орж ирэхээс өмнө гадаад валютын нөөц хэд байсан бэ гэдгийг авч үзье. Тэгэх юм бол нийтдээ өнгөрсөн 17 оны эхнээс бол гадаад валютын нөөцийн хэмжээ 450 орчим сая доллараар бол нэмэгдсэн. За 1.7 тэрбум 750 сая долларт бол хүрсэн. За төв банкны санхүүгийн нийт өглгүүдийг нь тооцоод ингээд валютын өглгүүдийг тооцоод тэр валютын нээлттэй позицийг нь ингээд тооцохоор зэрэг 809 810 орчим сая доллараар бол оны эхнээс энэ үзүүлэлт бол сайжирсан байна.
Төв банкнаас одоо арилжааны банкуудыг дэмжих чиглэлээр ямар бодиттой өөрчлөлт цаашдаа гарах боломж байна? За арилжааны банкуудыг дэмжих гэхээсээ илүү ер нь бол одоо та бүхэн мэдж байгаа олон улсын валютын сан, Монгол Улсын засгийн газар, Төв банкны хамтран хэрэгжүүлж байгаа өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд арилжааны банкуд дээр активын чанарын үнэлгээ гэж хийгдэж байгаа. Энэ активын чанарын үнэлгээ бол өөрөө ямар үйл явц вэ гэхээр за арилжааны банкны яг санхүүгийн эрүүл мэнд өнөөдөр ямар байна уу гэдгийг бол тодорхойлж гаргаж ирэх гэж байгаа. За энэ өөрөө ямар ач холбогдолтой вэ гэхээр өнөөдөр энэ арилжааны банкуудын хамгийн том ер нь бол одоо эзэмшигч нь бол ер нь хадгаламж эзэмшигч. Мөнгөө тэнд байршуулж байгаа. Нөгөө талд нь бол хувьцаа эзэмшигч гэж байгаа. Тэгэхээр энэ арилжааны банкны санхүүгийн эрүүл мэндийн байдлыг нь яг тодорхой түвшинд яг ингэж оншилж тодорхойлоод ингэж гаргаж ирэх нь бол арилжааны банкудаа ч бас тустай. Өөрөөр хэлэх юм бол эрсдэл нь ямар байсан бэ? Арилжааны банкны өөрсдийнх нь харж чадахгүй эрсдэл юу байсан бэ? За энэ олон нийтийн зүгээс арилжааны банкыг шүүмжлээд байгаа энэ шүүмжил ер нь ямар үндэслэлтэй байсан юм бэ гэдэг зүйлүүд бол ил болж гарч ирнэ. Тэгээд энэ дээр үндэслээд арилжааны банкуудын санхүүгийн чадвар бол өөрөө бас тодорхой хэмжээнд бол хэрвээ дутагдaltaй доголдолтой байх юм бол энэ санхүүгийн чадварыг нь эргүүлээд дээшлүүлэх юм арга хэмжээнүүд бол авагдана. За энэ санхүүгийн энэ чадварыг дээшлүүлэх арга хэмжээ эхлээд арилжааны банкны одоогийн хувьцаа эзэмшигчдад бол боломжийг олгоно. За энэ боломж олгосны дараагаар бас хүндрэлтэд тулах юм бол системийн ач холбогдолтой банкуудыг төрийн зүгээс бас тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлнэ. За ингээд энэ дэмжлэгийн хүрээнд бол тухайн арилжааны банкны бизнес төлөвлөгөөнүүд шинжлэгдэх ёстой. Энэ санхүүгийн арилжааны банкны санхүүгийн чадвар бол өөрөө ингээд сайжирч гарч ирэх ийм зүйл бол бий болно. Үнэлгээний дүн хэдээд гарах чигтэй байна? 12 сарын ихээр ерөнхийдөө эхний дүгнэлтүүд бол гарч эхэлнэ гэсэн тийм төлөвлөгөөтэй байна. Үнэлгээний дүн гарсны нөхцөлд за зарим банкуудын хувьд тодорхой хэмжээний бас нэг зөрчил, дутагдал илэрлээ гэхэд хадгаламж эзэмшигч талд ямар нэг эрсдэл үүсэхгүй байх боломж баталгаа байна. За бид нар бол энийг бас ярьж байгаа яг энэ активын чанарын үнэлгээ бол манай хян шалгалтын газар дээр бол төвлөрч явагдаж байгаа. Хян шалгалтын газар тэр PwC гэдэг компанитай хамтраад энэ шалгалтыг хийж байгаа. Хян шалгалтын газраас өгж байгаа мэдээлэлээр бол тийм санхүү цочроо бол санхүүгийн зах зээл дээр энэ хадгаламж эзэмшигчдэр бол гарахгүй, ийм дөргөө бол бага байхгүй. Ягаад гэвэл энэ бас тодорхой хэмжээнд арилжааны банкуд өөрөө эргээд өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх хэрвээ чадахгүй байгаа тохиолдолд системийн ач холбогдолтой банкуд дээр төрөөс бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх ийм зүйл бол байгаа. Нөгөө талаасаа бас бид нар чинь хадгаламжийн даатгалын тогтолцоонд бол шилжчихсэн байгаа. Хадгаламжийн даатгалын тогтолцоон дээр бол бас тодорхой хэмжээний бол их усруу тэр сангууд бол байж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө бас тодорхой хэмжээний баталгааг бол бүрдүүлж байгаа. Тэгэхээр манай тэр газраас өгж байгаа мэдээлэлээр бол ерөнхийдөө бол тийм цочрол харьцангуй бага байхгүй гэсэн тийм мэдээлэлүүдийг бол өгч. Цаашдаа зээлийн бодлогын хүрээнд ямар тодорхой өөрчлөлт гарах вэ? Ялангуяа одоо арилжааны банкуудын зээлийн ачаал дарамтыг бууруулах, хүүгээ одоо бууруулах гэдэг юм уу? Богино хугацаа, урт хугацаатай бага хүүтэй одоо зээл олгодог болох чиглэлд өөрчлөлт гарах шаардлагыг одоо бас бизнес эрхлэгчид байнга тавьж байгаа. За одоо бол яг энэ зээлийн хүүг бууруулах, зээлийн хугацааг уртасгах энэ төр бол өөрөө нөгөө түрүүний хэлээдсэн санхүүгийн зуучлалыг илүү үр ашигтай хүртээмжтэй болох гэдэг нөгөө санхүүгийн нэр томьёогоор илэрхийлэгдээд байна. Тэгэхээр энэ зээлийн хүүг бууруулах хугацааг уртасгах асуудал бол бизнес эрхлэгчдийн хувьд, иргэдийн хувьд, бодлого боловсруулагчид, санхүүгийн зах зээлд оролцож байгаа бүх хүмүүсийн сонирхол энэ дээр бол нэгдэж байгаа. Монгол банк, засгийн газар, улсын хурал бүгд нэгдэж байгаа. Гол нь энийг бол яаж үр ашигтай энийг яг бодит ажил хэрэг болох вэ? Яавал үр дүнд хүрэх үү гэдэг дээр бол өнөөдөр тал талдаа бол хүмүүс хилцүүлэг хийж байна л да. Жишээлх юм бол Төв банкны зүгээс энэ дээр ямархуу байдлаар оролцож байгаа нөхөр хоёр одоо арга хэмжээ байна. Нэгдүгээрт нь болохоор арилжааны банкны тэр санхүүжилтийн эрэлтэн дээр ирж байгаа дарамтыг буулгах нэг сувг нь бол юу гэхээр банкны бус санхүүгийн зах зээлийг цааш нь хөгжүүлэх. Өөрөөр хэлэх юм бол санхүүгийн зах зээл дээр хөрөнгө оруулж байгаа хүмүүс банкны бус санхүүгийн зах зээл дээр очиж хөрөнгө оруулалт хийх боломжийг олгох. Тэр нь цаашаа аж ахуй нэгж компани дээр очиж их усруу болж очих. Нөгөө талдаа болохоор Монгол яг банкны зүгээс үндсэн чиглэлээр тусгасан нэг арга хэмжээ нь юу гэхээр зээлийн хүүг бууруулах стратегийг боловсруулах гэсэн нэг ийм ажил байгаа. За энэ зээлийн хүүг бууруулах стратегийг боловсруулах энэ ажлыг бол ажлын хэсэг байгуулж бол хийж байгаа. Энэ зөвхөн Монгол банк биш, бусад судлаач нар, банкны салбарт ажиллаж байгаа хүмүүс, за төрийн бус байгууллагын think tank байгууллагууд, за хуучин бас бодлого боловсруулах төвшөнд ажиллаж исэн хүмүүс ингээд нэлээд тийм өргөн бүрэлдэхүүнтэй прагматик чиглэлийн тийм ажлын хэсэг бол байгуулагдсан. За би бол ажлын хэсэгт бол орж ажиллаж байгаа. Ажлын хэсгийг манай Монгол банкны статистик судалгааны газрын захирал ахалж байгаа.
Тэгээд ажлын хэсгийн ажил бол эхэлчихсэн. За ажлын хэсгийн гишүүд бол бүгдээрээ холбогдох материалуудыг, судалгааны материалуудыг тэн дээр тавьсан. За тэгээд одоо энэ судалгааны материалууд эцэслэсний дараагаар бол үйл ажиллагааны тийм календарчсан төлөвлөгөө бол гарна. За энэ төлөвлөгөө ямар чиглэлүүдээр гарах вэ гэхээр зэрэг урт хугацаанд бид нар юу хийж болох вэ? Богино болон дунд хугацаанд юу хийх вэ? Хамгийн ойрын хугацаанд бид нар юу хийх ёстой байна уу гэдэг зүйлийг тодорхойлно. Энэ нэргээд юун дээр үндэслэх вэ гэхээр зэрэг тэр зээлийн хүү өндөр тогтоод байгаа шалтгаан нь юу нь яг юунд байгаа юм бэ гэдгийг бол маш тодорхой гаргаж тавьж энэ дээр үндэслэж бол энэ үйл ажиллагааны төлөвлөгөө гарах юм байна. Урьдчилсан тодорхой хувилбар санаж гарч ийн үү? Тухайлбал зээлийн хүү, хадгаламжийн хүүгийн дээд хязгаарыг төв банк тогтоодог болох хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай тухайн асуудал шийдэгдэж байсан да. Тий. Одоо мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн байнгын орон дээрх хуралдаан дээр бол энэ асуудал хөндөгдсөн. Зарим их хурлын гишүүд бол ийм саналыг бол банкны тухай хуульд оруулна гэсэн ийм зүйл бол яригдж байгаа. Гэхдээ энэ дээр бид нэг юмыг ойлгох хэрэгтэй. За одоо хамаагүй захиргааллын аргаар бол энэ асуудалд хандаж болохгүй. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлэх юм бол энэ зээлийн хүн өндөр байгаа шалтгаан бол өөрөө бас тодорхой шалтгаануудтай. Энэ бол хүү гэдэг үзүүлэлт бол ханш гэдэг үзүүлэлт бол ер нь бол эдийн засгийн одоо үн. За тэр үн бол өөрөө нэг талдаа юунаас тодорхойлогдох вэ гэхээр зэрэг зөв эрэлт нийлүүлэлтээс гадна энэ хүү гэдэг энэ ханш гэдэг ойлголт бол өөрөө эдийн засгийн эрсдлийн бас нэг хэмжүүр. Нөгөө талдаа ялангуяа зээлийн хүү гэдэг бол өөрөө их усрын өртөгтөөр суурилдаг. Их усрын өртөгтөөр дээрээс нь нэмээд тэр санхүүгийн зуучлалыг үзүүлж байгаа арилжааны банкуудын үйл ажиллагааны зардал, ашигт ажиллагаа. За тэгээд тэр дотор шингэж байгаа зээлийн эрсдлийн үнүүд эдгээр бүгдээрээ дотроо сууж идэг. За дээрээс нь тэр их усрын өртгийг бүрдүүлээд байгаа хадгаламжийн хүү өндөр байгаад байгаа шалтгаан бол Монгол улсын эдийн засгийн энэ тодорхой бус байдал, доктортой бус байдал, бодлогын доктортой бус байдал, эдийн засгийн савлгаа энэ бүх зүйлүүд өөрөө тэн дээр тусгалаа олж очиж шингэж байгаа. Тэгэхээр зэрэг ийм одоо юу гэдгийг шалтгаантай зүйл дээр хамаагүй захиргааллын арга хэмжээ хүчтэй авч хэрэгжүүлэх юм бол үр дүнд хүрэхтэй бол маш бага. Зарим улс орнууд дээр жишээлбэл энэ хамаагүй зээлийн хүүн дээр хязгаар тавьсан их усрын өртөгтөр хязгаар тавьсан ийм арга хэмжээнүүд бол хийсэн байдаг. Гэхдээ энэ бас тийм үр дүнд хүрэхэд бол хүндрэлтэй. Тэгэхээр бид нар энэ дээр бол бас нэлээд болгоомжтой хандах хэрэгтэй. Одоо зээлийн хүүгийн төвшин арилжааны банкудад ерөнхийдөө ямар хандлагатай, ямар төвшөнд байна гэсэн үг? За одоо бол зээлийн хүү бол бид нар мэдж байгаа нэг 20 орчим хувьтай байгаа. За мэдээж бол энэ бизнес эрхлэгч нарт бол 20% зээлийн хүүг давж өөрөө энэ бизнесийг хийн гэдэг бол маш хүндрэлтэй. Эргэлтийн хөрөнгийг тийм өндөр өртөгтэй их усрээр. Нөгөө талдаа түрүүн хэлсэн энэ өндөр зээлийн хүү бол тийм эдийн засгийн бас цаанаас өөр шалтгаанууд байгаад байгаа. Энийг нь өөрчлөхгүйгээр бид нар бас хийж болохгүй. Энийг шийдэхгүйгээр хэтэрхий богино хугацаанд нэгсэндээ өөр шалтгаантай өвчнөөр бид нар өөр эмчилгээний жор бичих гээд байна гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ дээр бол бас маш болгоомжтой хандах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол одоо бид нар эргээд Монгол улсын зээлч зэрэглэлийг харах юм бол бие хасах C2A антер гэсэн тийм зэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ бол өөрөө бас Монгол улсын энэ зээлийн их усрын өртөг бол өөрөө өндөр байхаас өөр аргагүй. Тэгэхээр зэрэг одоо бид нар хамгийн сүүлд ер нь бол их хамгийн сайн л хүүтэй бонд босголоо гэж үзэж штэ. Тэгэхэд бол энэ нэг гадаадд босч байгаа долларын хүү бол 5625 гэдэг хүн дээр босч байна. Гэтэл манай хадгаламжийн дотоодын хүү бол эргээд 8% байгаа. Энэ хадгаламжийн төгрөгийн долларын хүү нь бол 7-8% байгаа. Төгрөгийн хүү нь бол нэг 12-оос 14%тай байна. Тэгэхээр зэрэг энэ төгрөгийн хүү, хадгаламжийн хүү энэ хоёрын зөрүү бол өөрөө эргээд бас тэр нөө хадгаламж хийж байгаа хүн чинь өөрөө сонголт хийж байгаа. Доллар дээр хадгалах уу, төгрөг дээр хадгалах уу, аль нь нөгөөчтэй байх уу гэдэг. Тэгэхээр нөгөө талдаа төгрөгийг илүүд үзэж хийн гэдэг бол өөрөө бас тэр ханшийн хэлбэлцлийн тэрийг хүн бодож хийж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол өөрөө тийм зах зээлийн үн гэдэг утгаараа бол бас тийм доороо өндөр байх суурь шалтгаанууд бол угаасаа байгаад байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр бодлого боловсруулагч нарын зүгээс ч гэсэн энэ бодлогоо доктортой байлгах, урт хугацааг харсан бодлого хэрэгжүүлэх ийм зүй ёсны шаардлагууд бол угаасаа байна. Цаашид орон сууцны зээлийн хөтөлбөрөөр үргэлжлэх үү? Орон сууцны зээлийн хөтөлбөр бол үргэлжлээд явж байгаа. За хэмжээний хувьд бол бас нэлээд буурсан. За энэ бол цаашаа нөгөө буурахаас өөр аргагүй нөхцөл байдалд хүрсэн. Яагаад гэвэл зэрэг энэ орон сууцны зээлийн хөтөлбөрийг үргэлжлүүлэх тэр хямд их үүсвэртэй хямд өртөгтэй их үүсвэрийг эдийн засаг руу тэгж нийлүүлэх нь бол маш их алдагдлыг бол төв банкны балансан дээр авчирч ирсэн. Засгийн газар нь өөрөө дангаараа тэр их хэмжээний их үүсвэрийг нийлүүлээд явах тийм санхүүгийн чадвар нь өөрөө төв банк нь юу засгийн газарт нь байхгүйсэн, төсвийн алдагдал өндөр болсон, өндөр болчихсон ийм байсан. Тэгээд энэ бол тодорхой хэмжээнд бол санхүүжилтийн хэмжээ бол нэлээд буурсан. Гэхдээ цаашдаа бол 2017 оны 5 сараас эхлээд энэ санхүүжилтийн их үүсвэрийг төв банк
засгийн газар хоёр бол хамтарсан ийм их усрээр шийдээд явж байгаа. Энэ жилийн хувьд бол засгийн газраас 111 тэрбум төгрөг үлдсэн, нэг 240 орчим тэрбум төгрөгийг бол Төв банк 240 гаруй тэрбум төгрөгийг бол Төв банкнаас ингээд санхүүжүүлээд явж байгаа. Нийтдээ энэ жилийн хувьд бол 350 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдсэн. Одоо 11-12 сарыг оролцуулаад ийм төсөөлтөй байна. Ирэх жилийн хувьд бол засгийн газраас улсын төсвүүдээр 120 орчим тэрбум төгрөг төсвөлсөн байгаа. За Монгол банкны зүгээс бол одоо байгаа тэр эзэмшиж байгаа бондынхоо үндсэн төлбөрийн эргэн төлөлтөөс орж ирж байгаа их усрыг буцаагаад эдийн засаг руу нь бол нийлүүлж өгнө. Энэ нь бол бас нэг 230 орчим 220 гаруй 220 тэрбум төгрөгийн ийм их усрыг орж ирэхээр бид нэр таамаглалтаа төсөөлтөй байгаа. Тэгэхээр ирэх жил бас нэг 340-50 тэрбум төгрөг байна. Гэхдээ энэ их усрын одоо яг энэ жилийнхаа ижилхэн энэ их усрын хэмжээгээр яаж энэ хүртээмжийг илүү олон болгох уу гэдэг ийм саналуд бол засгийн газар Монгол банкны хүрээнд, дээрээс нь Дэлхийн банкнаас Монгол улсад ажиллаж байгаа тэр зөвлөлтөй ингээд санал солилцоод бол ажиллаж байгаа. Одоо энэ жилийн хувьд нэг 340 гаруй тэрбум төгрөгөөр бол нэг 6000 орчим зээлдэгчийн асуудлыг бол шийдсэн байгаа. Тэгэхээр зэрэг энийг бол одоо бидний ярьж байгаа хувилбараар бол энэ зээлдэгчийн тоо бол нэг бараг 2 дахин нэмэгдэх 10,000 гаруй болж өсөх яг санхүүжилтийн хэмжээг нь өөрчлөлгүйгээр энэ схемийг өөрчлөх замаар тийм болгох бас хувилбар бол бас бид нар яриад байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол хараахан эцэслэгдээг байгаа. За тэгэхээр зэрэг санхүүжилтийнхаа хэмжээнд дээр нэмэлт дарамт авчрахгүй боловч хүртээмж нь нэг бараг 2 дахин нэмэгдэхээр тийм боломж бол бас харагдж байгаа. Хөтөлбөрт өөрчлөлт орох уу? Хөтөлбөрт өөрчлөлт орно. За хөтөлбөрт ямар өөрчлөлт орох вэ гэхээр зэрэг саяын тэр хүртээмжийг нэмэгдүүлэх хүрээнд схем, санхүүжилтийн схемийг яаж өөрчлөх үү гэдэг нэг юм яригдана. Хоёрдугаарт нь энэ хөтөлбөрийг цааш нь яаж авч явах уу гэдэг юм олон улсын валютын сантай хамтран хэрэгжүүлж байгаа өргөтгсөн санхүүжилтийн хүрээнд бол тохирсон байгаа. Тэр нь бол 18 оны 1 сараас засгийн газар руу энэ хөтөлбөр бол шилжих ёстой гэсэн ийм шаардлагыг бол анх хөтөлбөр эхэлж байхад бол тавигдчихсэн. За энэ бол одоо сая сүүлийн хэлцээрийн хүрээнд бол 18 оны сүүлийн хагас руу ингэж энэ схемээ яг нэг мөсөн тогтож илүү найдвартай ингэж эцэснийхаа дараа бол шилжүүлэх гэдэг байдлаар тохироод 18 оны сүүлийн хагас гэж бол хойшлуулсан байна. За валютын ханш доктортой байх, төгрөгийн ханш сулрахгүй байх баталгаа бүрдэж чадхаар байна уу? Ер нь цаашдаа ямар өөрчлөлт хандлага гарах вэ? За төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлээр валютын ханштай холбоотой тодорхой заалт бол байгаа. За энэ тодорхой заалт нь бол олон нийтэд ямар мэдээлэл өгч байгаа гэхээр зэрэг валютын ханш бол цаашдаа эдийн засгийн суурь хүчин зүйлстэй бол нийцтэй тогтно гэдэг юм байна. Өөрөөр хэлэх юм бол уул уурхайн салбар дээр буюу манай экспортын гол салбар дээр үн ханш ингээд харьцангуй гайгүй байгаа тохиолдол бол валютын ханш цаашаа бол бас чангарах дарамттай байна. Ер нь бол тэгэхдээ одоо энэ валютын нөөцийн ингээд нэмэгдэж байгаа одоо эх жилийн энэ та түрүүн төсөвдөр ярьсан уул уурхайн бүтээгдэхүүнийн үнийг ингээд харахаар зэрэг уул уурхайн салбар дээр байгаа идэвхжлийг харахаар энэ дээр үндэслээд гарч байгаа эдийн Монгол улсын экспортын хэмжээг ингээд харахаар гадаад валютын нөөц бол цаашдаа нэмэгдэх юм хүлээлттэй байгаа. Гадаад валютын нөөц нэмэгдэхтэй холбогдоод бол гадаад валютын ханш төдийлөн тийм цаашаа ахтар тийм сулраад ах тийм дарамт бол яг өнөөгийн төвшөнд бол бас харагдахгүй байна. Төв банкны хувьд бол олон нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэхтэй холбоотой томоохон хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийг цаашдаа ямар хүрээнд яаж хэрэгжүүлэх вэ? За Төв банкнаас бас нэг зорилт болгож тавьж байгаа зүйл бол яа харахгүй тэр олон нийтийн иргэдийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх гэсэн ийм зорилт тавигдж байгаа. Энэ өөрөө яагаад ач холбогдолтой вэ гэхээр зэрэг нэгдүгээрт бол энэ санхүүгийн зах зээл дээр оролцож байгаа хэрэглэгч гэдэг утгаараа энэ зээлдэгч нараа хадгаламж эзэмшигч нар өөрсдөө боловсрол нь бас санхүүгийн ойлголтууд бол сайн байх ёстой. Тэгжээж тэр мэрэгжлийн банк гэдэг байгууллагатай бусад санхүүгийн байгууллагуудтай ижил тэгш мэдээлэлтэй тэр гэрээ контрактанд гарын үсэг зурж санхүүгийн хилцэл байгуулах ийм боломжтой болно гэдэг утгаараа хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах гэдэг утгаасаа бас орж ирж байгаа юм. Нөгөө талд нь санхүүг иргэдийн энэ санхүүгийн зах зээлд оролцож байгаа энэ оролцогчдын санхүүгийн боловсрол өөрөө сайн байх нь энэ мөнгөний бодлогын төрөөс Монгол банкны энэ мөнгөний бодлогын хэрэгжилтэнд бол бас их ач холбогдолтой. Нөгөө талаасаа бас өөрөө тэр иргэн хүн өөрийнхөө эрсдлийг ухаалгаар бас шийдэх, тодорхой хүлээж чадах эрсдлийнхаа зохистой түвшинг тодорхойлж чадах гэдэг утгаараа бол бас чухал. За энэний хамгийн том одоо нэг зүйл нь юу гэхээр зэрэг хамгийн түрүүний жишээлбэл дүгнэлт бол юу вэ гэхээр зэрэг иргэн та аж ахуй нэгж та өөрөө валютын ямар нэгэн орлогогүй болвол тэр валютын хүүний 4-5 төгрөгийн зээл, валютын зээл хоёрын хүүний хооронд байгаа тэр нэг 4-5 нэгж хувийн хүүн дээр татагдаж
тэр валютын зээл рүү орж тийм одоо гадаад валютын том үүрэг хүлээхгүй байх. Энийг ойлгодог тийм одоо санхүүгийн мэдлэгтэй байх гэдэг ийм зүйл хамгийн наад захын жишээний байх хэрэгтэй. Дээрээс нь хоёрдугаарт нь иргэд өөрөө ямар хэмжээнд тэр өрхийн хэрэглээндээ зориулж цалингийнхаа ямар хэмжээг тэр зээлийнхаа эргэн төлөлтөнд зарцуулах үс тийм хэмжээний зээлийг дааж чадах вэ гэдгээ бас тийм шийддэг тийм бас ухаалаг хэрэглэгч байх хэрэгтэй санхүүгийн зах зээл дээр гэдэг утгаараа бас энэ санхүүгийн боловсрол их чухал байгаа юм. За энэ дээрээс бас санхүүгийн боловсролтоо зэрэгцүүлээд яг энэ валютын зээл, иргэдийн зээлтэй холбоотой бас ийм арга хэмжээнүүд бол макро зохистой бодлогын хүрээнд бол Төв банк бол авч хэрэгжүүлэхээр ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ер нь олон нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэхтэй холбоотой ямар хэлбэрийн ажлууд илүү хийгдэж байна? За одоо бол бид нар бас хэд хэдэн ийм зорилт группүүд дээр ажиллаж байгаа. Тэрний хамгийн одоо том мастер хэсэг бол өөрөө юу нөхөр зэрэг урт хугацаанд өгөөж явах хэсэг нь бол энэ залуу Монгол улсын залуу иргэд, залуу хойч үе, хүүхэд, оюутнууд, сурагчид оюутнууд байгаа. Тэгэхээр энэ дээр бол хичээлийн програмд нь бол бас энэ бизнес санхүүгийн мэдлэгийг олгох тийм хөтөлбөрүүд орж ирж байгаа. Яг үүнтэй холбогдуулаад энэний суурь гарын авлага ном тохиомлууд бол бас хэвлэгдэж агуулга нь боловсруулагдаж нэг хурж байгаа. За дээрэс нь хөдөө орон нутгуудаар иргэдийн яг тэр нэг санхүүгийн зах зээл дээр зээл авч оролцож байгаа хадгаламжаа байршуулж байгаа иргэд дээр яг энэ санхүүгийн зах зээлийн ойлголтуудыг өгөх чиглэл рүү бас нэлээд түлхүү ажиллаж байгаа. Энэний хүрээнд бол санхүүгийн боловсролыг олгох сургагч багш нарыг бол ингэж бэлдэж байна. Тэгэхээр тэр хөлөөр дамжуулаад орон нутаг иргэд рүү бол ингэж хурж ажиллах ийм үйл ажиллагаанууд бол явагдаж байгаа. Эрх зүйн хүрээнд дэр нь одоо энэ банк санхүүгийн байгууллагын салбарын хүрээнд ямар тодорхой өөрчлөлтүүдийг цааш хийгсэн чигтэй байна. Нэлээд олон хууль өөрчлөгдөх үү? За өнгөрсөн жилээс эхлээд бас яригдж байгаа нэг зүйл юу гэхээр зэрэг энэ банк санхүүгийн системийн энэ бодлого ялангуяа Төв банкыг оролцуулаад шүү. Ингээд энэ тогтолцоог бол өөрчлөх ийм зорилт бол тавигдж байгаа. За энэ тогтолцоо өөрөө юугаар бий болох вэ гэхээр зэрэг хууль эрх зүй журмаар л бий болно. Өөрөөр хэлбэл бол энэ хууль эрх зүй хууль нь шинжлэгдэж түүний дагсан журмууд нь шинжлэгдэж гарч иж энэ санхүүгийн зах зээл дээр оролцож байгаа оролцогчид тоглогчдын тоглоомын хүрээ тодорхойлогдно. Энэтэй зэрэгцээд бас энэний дотор яригдж байгаа нэг том чухал зүйл юу гэхээр зэрэг энэ сайн засаглалын элементүүдийг санхүүгийн зах зээл дээр оролцож байгаа оролцогчдын хувьд ч банкуудын хувьд ч за дээрэс нь Төв банкны хувьд ч энийг бол өөрөө ингэж оруулж өгөх шаардлагатай байна. За ялангуяа Төв банкн дээр бол энэ хууль эрх зүйн шинжилгээний хүрээнд бол нийтдээ 10-аад хуулийн төсөл бол боловсруулагдж шинжлэгдэж байгаа. За одоогийн байдлаар Төв банкны тухай хуулийн шинэ төсөл бол өргөн барих улсын хурлын гишүүдэд бол хүргэгдсэн байна. Банкны тухай хуулийн төсөл бол бас хүргэгдчихсэн байгаа. Одоо ажиллаж байгаа хуулийн төсөл бол хадгаламжийн даатгалын тухай хууль, банкны дахь мөнгө хадгаламжийн тухай хууль, вексел, валютын зохицуулалтын тухай хуулиуд бол яг ингээд төсөл дээр нь бол ажиллаж байна. За энэ дотроос онцлоод Төв банкны тухай хууль дээр бол Төв банкны шийдвэр гаргалт засаглалыг сайжруулах, хараат ус байдлыг нэмэгдүүлэх ийм зорилтууд бол дотор тавигдж байгаа. Энэний хоёр нутагтай ойлгоход байгаа үндсэн зорилтыг бол тодорхой болгох, үнийн доктортой байдал руу чиглүүлэх ийм зорилт байгаа. Хоёрдугаарт нь Төв банкны шийдвэр гаргалтыг тийм одоо хамтын шийдвэр болгож одоо тийм зохицуулах ийм зохицуулалт орж ирж байгаа. За энэний хүрээнд бол Төв банкны удирдах зөвлөл, дээрэс нь хян шалгалтын зөвлөл, мөнгөний бодлогын зөвлөл гэсэн ийм гурван зөвлөл дээр бол үндэслэж Төв банкны бодлого үйл ажиллагааны шийдвэр гардаг байхаар ийм хуулийн төсөл боловсруулагдаж байна. За дээрэс нь Төв банкны сахилга батыг өөрийнх нь хараат бус бие даасан байдлыг хангах үүднээс энэ хамтын шийдвэрт суурилахаас гадна засгийн газартай харилцах, засгийн газар зээл болгох энэ зохицуултууд бас Төв банкны тухай хууль дээр орж ирж байгаа. За банкны тухай хууль дээр бол мөн банкны хян шалгалтыг бол илүү сайжруулах, илүү ирээдүг харсан чиглэлтэй болгох, энэ ирээдүг харсан чиглэлтэй болгохдоо бол эрсдэлд суурилсан тийм хян шалгалтын тогтолцоог эрсдлийг үрчилж харж арга хэмжээ авдаг байх, ийм тогтолцоон шилжүүлэх, энийг бэхжүүлэх ийм зорилтууд бол үндсэн чиглэл дээр туссан байгаа. Төв банкны хууль руу ч бас Төв банкны биш банкны тухай хууль руу ч бас сууж өгж байгаа. Тэгэхээр дээрэс нь бас энэ банкны салбар дээр хэрвээ ямар нэгэн тохиолдолд бүтцийн өөрчлөлтийн дахин хөрөнгөжүүлэлтийн асуудлууд үүсгэхэд энийг зохицуулдаг, хэрэгжүүлдэг тэр дэд бүтцийн механизмыг нь бас бүрдүүлж өгөх ийм зохицуултууд бас тэр хадгаламжийн даатгалын тухай хууль,
дээрээс нь банкнд хөнгөн хадгаламжийн тухай хууль, банкны тухай хууль, төв банкны үндсэн чиглэл рүү бас ингэж орж сууж өгч байгаа. Тэгэхээр зэрэг энэ эрх зүйн шинжилэл, энэ тогтолцооны шинжиллийн юмнууд бол 18 онд бол бас ингэж үргэлжлээд цаашаа бүр их хурлаар ингэж хуулиуд нь батлагдаад явхаар ийм зорилтууд бол тавигдсан байна. За баярлалаа. Таны ажилд амжилт. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ хөтөлбөр үргэлжилж байна. За энэ удаа төрийн мөнгөний бодлогын зарим асуудлаар Монгол банкны мөнгөний бодлогын газрын захирал Баяр Даваатай ярилцлаа. За парламентын хувьд бол төрийн мөнгөний бодлогын баримт бичгийн төслийн хилцүүлгийг цаашид үргэлжлүүлнэ. За ер нь мөнгөний бодлогыг үр дүнтэй бодиттойгоор хэрэгжүүлэхийн тулд төсөв мөнгөний бодлогыг уялдуулах шаардлага байгаа. За мөн эдийн засгийн тогтвортой бодлогыг хангаж хэрэгжүүлэх ёстой гэдгийг хууль тогтоогчид сануулж байгаа. За энэ асуудлаар цаашид үзэгч та бүхэнд бас үргэлжлүүлэн хөтөлбөрүүдээр халуудах мэдээллүүдийг хүргэх болно. Хөтөлбөр үргэлжилж байна.